За сайн бацхан хүмүүс ээ. Та бүхэн одоо энэ өрөө мэндийг хүргэе. За ингээд энэ сүүлүүд энэ Facebook-аар одоо сүүш ертөнцөөс яваад байгаа энэ нэгэн дүгэл над дараа энэ бол одоо Ice fucking Chernobyl. Гадаад нэрээр хэлээд яг монголоор хэлж гэн мөстө усны дүгэл юм да. Энэ яв явсаар над дараа ирлээ. Энийг одоо манай Шүний production-ы жүжигчин Билгүнэ найз маань одоо наваг бас энэ мөстө усны дүгэл дуудсан байна. За энийг бол бас хийх ёстой. Энэ бол мэдээж одоо энэ дэлхийн улс гүрний бүх одоо бас хүмүүс энэ сайн улсын аянд бас нэгдэж байгаа юм байна. Энийг бас өөрөө би бас тодорхой хэмжээнд бас судалж үзээд энэ одоо энэ AIC олон улсын байгууллагас одоо энэ сайн улсын аяныг анх одоо энэ ихтүүлсэн юм байна. Тэгээд энэ мөстө улс гэдэг нь болохоор зэрэг яг одоо тэр тухайн өвчин нь бол одоо энэ яг энэ мөстө ус хүүтэн ус толгой дээр хасгаж байгаа юм шиг тийм амар хүүтэн мэдрэмжийг одоо тийм мэдэрж байгаа юм шиг тийм одоо хүнд өвч юм аа л да. Тэгээд тэрний эсрэг энэ надаа сайн үсийн аянд одоо дэлхийн алдартай улсууд хүмүүсүүд бас энэ нэгдэж байгаа юм байна. Тэгээд энэ мэдрэмжийг авах гэдэг бол бас тэр өвч ямар амар юм бэ, хүнд юм бэ гэдгийг бас нэг удаач гэсэн өөрөө мэдэрч одоо тэгээд манай монголчууд яг эндээс тэр ALC олон улсын байгууллагт одоо хандваа эндээс явуулна гэдэг бол бас бэрхшээлтэй хутлаа багтаа. Тэгээд юм шинж бас энэ аянд бодитоо нэгдэх юм тулд манай одоо бас бид нар хоорондоо ярилцгаад манай мөрөлдөн театрын шинэ уран бүтээлээ одоо удахгүй тоглогдох шинэ уран бүтээлээ манай Монголын одоо энэ хүүхэд асраа хүмүүжүүлэх төвийн нийт хүүхдүүдийг бас манай шинэ уран бүтээлийг үн төлбөргүй ирж үзээрэй. Энэ маань бас манай мөрөлдөн театрын нийгмийн хариуцлагаа хэрэгжүүлж байгаа бас нэг одоо юм аян юм болоо гэж хэлдэ ойлгож ингэж одоо тэр төвийн хүүхдүүдэд бас шинэ тоглолтондоо бүдээрэнг нь орж байгаа юм аа. За тэгээд миний одоо дараагийн дүгэлт дуудах хүмүүс бол 3 хүнийг дуудах хэрэгтэй гэсэн тийм. 3 хүнийг дуудах хэрэгтэй хүн гэсэн. За энэ бол 24 цагийн дотор мөстөө ус толгойдоор хийхгүй бол энэ манай Монголын одоо бас тэр хүмүүс маань хийгээгүй хүмүүс маань бас өөрснөө сайн үсээ аянд нэгдэж 100 доллар биш юм аа 100 мянган төгрөг ч юм уу одоо тэр цусны төвд одоо хандивлах хэрэгтэй юм байл шүү. Тэрийг бас сайн анхаарад аваарай. За миний дуудах эхний хүн бол Улсын драмын Эрдэмтэн театрын найруулагч төрийн сорилт найруулагч Наранбаатар найруулж байгаа Парахынгаа тэгээ дуудаж байна аа. За Парах маань энийг хийх нь вэ шүү. За хоёр дахь хүн бол Хөлбөмбөрийн Баатар боксчин Сэрдэм найзгаа бас дуудаж байна энэ мөстөө усны дүгэл. Энийг бас хийх нь байна. 24 цагийн дотор ч таагүй. За гуравт нь бол хамтлагийнхаа жүжигчин солин төрмийн ажилд жүжигчин Батаахынхаа бас энэ усны дүгэл дуудаж байгаа юм аа. За ингээд заасаа ингээд асганда хийвэ. За бодлох гэдэг. А оо за бодлох. Энэ бас туу. Усаа. Мөсөө усан дотор хийгээд бас нэлээ удцсан байгаа тийм учраас амар хөтөн болсон байгаа энэ. За билнөө. Билээ. Тоглоод ирсэн.